Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 10 дугаар ангийн нийгэм судлалын хичээл өнөөдрийн хичээлээр бид нэр макро эдийн засгийн асуудлууд гэдэг сэдвийг авч судалнаа. За макро эдийн засгийн асуудал гэдэг сэдвийг авч үзэхээ өмнөх хичээлийн сэргээлт баттгалыг явуулъя. Өмнөх хичээл дээр болохоор бид нэр дотоодын нэгд бүтээгдэхүүн гэж юу ядгөө, үндэсний нэгд бүтээгдэхүүн гэж юу байх вэ? Дотоодын нэгд бүтээгдэхүүний нэг хүнд оногдох хэмжээг тодорхойлж сурсан байж байгаа. За өнөөдрийн хичээл болохоор макро эдийн засгийн асуудлууд. За макро эдийн засгийн асуудлууд дотор ажилгүйдэл ба инфляцийг тодорхойлон авч үзнэ. За хичээлийн зорилго маань макро эдийн засгийн асуудлууд тэдгээрийг шийдвэрлэхэд төрийн үүрэг оролцоог таньж мэдэх хэрэгжилтэнд үнэлэлт өгөх, ажилгүйдэл инфляцид холбогдох мэдээллийг шинжлэн ойлгож, эрсдлээс үүрэгээ хамгаалах шийдэл дэвшүүлж сурах юм байж байгаа. За, ажилгүйдэл гэж юу вэ? Ажилгүйдэл гэдэг нь хөдөлмөрийн чадвартай хүмүүс ажил ирээд түүнийгээ олж чадахгүй байгааг хэлдэг. Ажилгүйдэл нь хөдөлмөрийн зах зээл дээрх мөчлөгт үзэгдэл бөгөөд ажиллах хүчний эрэлтээс нийлүүлэлт нь давснаар илэрдэг. За ажилгүйдлийн төрөл энд харагдчихээн. За дөрвөн төрөлтэй байдаг. Нэгдүгээр нь шилжилтийн ажилгүйдэл. Хоёрт нь бүтцийн ажилгүйдэл. Гуравт нь улирлын ажилгүйдэл. Дөрөвдүгээр нь мөчлөгийн ажилгүйдэл гэдэг ийм дөрвөн төрөлтэй явагдчихдаг. За хүүхдүүд энэ зургийг ажиглаараа. За энэ дээр орон нутгаас одоо хот руу орж байгаа нүүдлийн зураг харагдчихэ. За тэгвэл шилжих хөдөлгөөний ажилгүйдэл гэж юу вэ? Энэ дээр багш нь тайлбарлаж өгье. Шилжих хөдөлгөөний ажилгүйдэл нь хувь хүн дээр их илүү тодорхой явагддаг. За яагаад хувь хүн дээр явагддаг гэхээр тухайн хүн ажил мэргэжлээ солих, орчноо солих зэрэг ийм тохиолдлууд явагддаг. За энэ дээр нэг жишээ авъя. Завхан аймагт математикийн багш М гэдэг хүн хүүхдүүд нь оюутан болонгууд хотод хурж ирж ажиллах шаардлагатай болдог хүүхдүүдээ дагаад тэгээ нэг хэсэгтээ орж ирээд ажилгүй байна. Тэр нь шилжилтийн ажилгүйдэл гэж нэрлэнэ. За дараагийн зураг дээр бүтцийн ажилгүйдлийн зураг байж байна. Жишээн дээр багш нь тайлбарлаад өгье. Бүтцийн ажилгүйдэл нь одоо тухайн мэрэгжлийн үндс нь алдагдах 1990-ад он ихэр манайх нэг дэглэмээс нөгөө дэглэмд шилжиж явах явцад бол бүтцийн ажилгүйдэл хүмүүсийн дунд маш олноор ажиглагддаг байсан. Тэр нь жишээлбэл одоо дараа нарийн бичгийн гээг бол тэр үед бичээч гэж нэрлэгдэг байсан. За энэ бичээч бол 10 хуруугаар тогшиж одоо ингэж бичдэг байсан. Нийгмийн хөгжлийн хэрээр компьютерийн хэрэглээ өсснөөр одоо нарийн бичгийн дарга архивын ажилтан гээд ингээ хавсарсан үйлдэлээр ажил хийдэг болсон. Энэ нь болохоор бүтцийн ажилгүйдэлд хүргэж идэг. Гуравтх нь бол улирлын ажилгүйдэл байна. За улирлын ажилгүйдлийг бол та нар аюу сайн мэднэ. Энэ болохоор 100 уул уурхаа юм уу? Зам барилгын ажил ихэвчлэн тохиолддог. Энэ дээр ажилчаад өвлөн нэг хэсэгтээ ажилгүй байж идэг ийм ажилгүйдэл байгаа. За ингэхээр бид нэр 3 ажилгүйдлийн тухай мэдлээ. Улирлын ажилгүйдэл, шилжилтийн ажилгүйдэл, бүтцийн ажилгүйдэл гэ. Энэ бол аливаа улс орны эдийн засагт байж идэг ийм хэвийн үзэгдлийн ажилгүйдлийг нэрлэдэг. За үүнээс гадна мөчлөгийн ажилгүйдэл гэж байдаг. За мөчлөгийн ажилгүйдлийн үед бол хүмүүс үе олноор маш олноор ажиллаас халагдах юм процесс явагдчихдаг. Энэ нь бол жишээлбэл одоо Японд болохоор инфляци унснаар үйлдвэрлэл нь ажилгүй болонгууд маш олноор ажилчдаа гаргаж идэг. Энэ ажилгүйдэл бол мөчлөгийн ажилгүйдэл. За манай улсад бол ийм юм одоохондоо хараахан тохиолдоогүй байна. За тэгвэл бид нэр ажилгүйдлийн төрөл ажилгүйдэл гэж юу вэ гэдгээ үзчихлээ. Одоо цөмөрөө ажилгүйдлийн нийгэм эдийн засгийн үр дагаврыг эргэцүүлэн бодъё. За
номынхаа 82 дугаар хуудсыг гаргаад энэ тохиолдлыг багштайгаа хамтран шинжилэн судалж авъя. За энэ дээр бол 8 тохиолдол байж гэн. Хамт хийгээд явчих. Нийгмийн ажилгүйдлүү, эдийн засгийн ажилгүйдлүү гэдгийг. За хүн амын орлого амжиргааны төвшин буураад ядуурл бий болдог. За архитект гинт хэрэг үсдэг. Энэ нь болохоор нийгмийн ажилгүйдэлд орж ийн, тийм ээ. За боловсролын төвшинд оройт нь энэ нийгмийн ажилгүйдэлд орж явж гин. Хүн амын дунд өвчлөл бий болдог. А мөн хүн өөртөө итгэх итгэлээ алдраад өөрийгөө болон бусдыг хүндэтгэн үцгэ болж идэг. Энэ нь болохоор нийгмийн ажилгүйдэл. За энэ дээр баялаг нэмж үйлдвэрлэх боломжоо алдна гэсэн 8 дугаарт байгаа энэ өгүүлбэрл ганцхан эдийн засгийн ажилгүйдлийг илэрхийлж. Тэгэхээр энэ үзүүлэлтүүдээс харахад ажилгүйдэл нь бол нийгэмд маш их сөрөг үр давар авчирдаг юм байна гэдэг нь бол харагдаж байна. За тэгвэл ажилгүйдлээс бид нар яаж өөрснийг одоо эрсдлээс хамгаалах вэ? Төрөөс ямар арга хэмжээ механизмуд авах вэ гэдгийг бол ярилцъя. За дөрвөн төрлийнхаа нөгөө ажилгүйдлийг эргээс санъя. Удирдлын ажилгүйдэл, бүтцийн ажилгүйдэл дээр болохоор тухайн хүний мэрэгчл мэдлэг нь бол одоо хуучраад мэрэгчл мэдлэгээ дээшлүүлэх шаардлагатай болж байгаа. За хоёр дагуурт нь ажлын байр нэмэгдүүлэхэд чиглэсэн төрийн арга хэмжээнүүд маш их авч явах хэрэгтэй байна. 3 дугаарт нь болохоор ажиллах хүч импортлохыг зогсоох хэрэгтэй. Ийм арга механизмуудыг авах юм бол энэ ажилгүйдлийг бууруулах бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За, ажилгүйдлийн хэмжээгээр баялаг нэмж үйлдвэрлэх боломжоо алддаг. Английн эрдэмтэн Ойкен ажилгүйдэл 1% өсөхөд үйлдвэрлэлийн хэмжээ 2.5 хувиар буурдаг болохыг батлсан. За бид нар одоо ажилгүйдэл гэдгээ аваад үтсчлээ. Тэгэхээр инфляц гэж юу вэ гэдэг энэ шин нэр томьёо руу орж ирлээ. За инфляц нь үлээх, хөөрөгдөх гэсэн утгатай латин үг. Бөгөөд энэ нь эдийн засагт бүтээгдэхүүн үйлчилгээний үн ерөнхийдөө өсөж хүн амын худалдан авах чадвар буурах үзэгдэлтэй хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол мөнгө ханшгүйдэх мөнгөний үнц нь буурах үзэгдлийг инфляц гэж нэрлэв. За одоо энэ хүн амын хэрэглээний сагсны зураг орж ирж байна. Номны 84 дэх хуудсанд байгаа. За хэрэглээний сагс яаж өсөж буурж байгаа үзэгдлийг энцгээс тодорхойлж хараа. За зураг дээр дүрсэлсэн сагсан дахь бүтээгдэхүүн дүүргэлтийн хувийг ойролцоогоор тооцож 8 жилийн мөчлөгтөөгөр бүтээгдэхүүн үйлчилгээний үн болон хэрэглэгчийн худалдан авах чадварт гарч байгаа өөрчлөлтийн талаар хараад дүгнэлт хийцгээгээрэй. Энэ дээр багш нь тайлбарлаад өгье. Дээр нь ингээ 20,000 төгрөг байж байна. За 2000 онд болохоор сагс бол ингээд дүүрсэн харагдаж байна. 20,000 төгрөгөөр маш их юм авдаг байсан байж байна. За энэ дээр 2008 онд сагс бол дундуур байж байгаа. За 2016 онд бол 20,000 төгрөгөөр 4-5 бүтээгдэхүүн аваад энэ хэрэглээний сагс бол бүр хоосон шахуу байж. Тэгэхээр энэ дээрс бид нэр юу харж байна гэхээр бараа бүтээгдэхүүний үн өсөөд хүмүүсийн худалдан авах чадвар жилээс жилд буурч байна гэдэг нь энэ дээр харагдчихэ. За, Америкийн эдийн засагч Фишер 20-р зууны эхээр гүйлгэнд байгаа мөнгөний тоог хэмжээ, бүтээгдэхүүн үйлчилгээний үнийн түвшинд нөлөөлдөг болохыг судлаад, гүйлгэнд байгаа мөнгөний хэмжээ хэдийн их байна, бүтээгдэхүүн үйлчилгээний үн төдийч нь өндөр болтгийг тодорхойлон гаргаж ирсэн байна. За, инфляц тэгвэл яагаад үүсдэг вэ? Шалтгаан нь хоёр зүйлээс үүдэлтэй байдаг. Нэгдүгээрт нь эрэлтээс үүдэлтэй инфляц. Хоёрт нь зардлаас үүдэлтэй инфляц гэж. Эрэлтээс үүдэлтэй инфляцыг даваад үзье. Альва юмны эрэлт нийлүүлэлтэд харьцаа алдагдаад эрэлт ихтгэм болвол хомсдол үүсдэг, барааны хомсдол. За барааны хомсдол үүснээр тухайн бараа үнд орж эхэлдэг. Тийм учраас нөгөө мөнгөний худалдан авах чадвар буурж ирдэг. Энийг эрэлтээс үүдэлтэй инфляц гэж нэр.
За зардлаас үүдэлтэй инфляц нь жишээлбэл үйлдвэрлэлийн одоо чухал нөөцүүдийн үн огцсон өсөлттэй холбоотой. За манай дээр болохоор нийтийн үн өссөнгүүт бүх барааны үн өсөж идэг. Энийг бол зардлаас үүдэлтэй инфляц гэж хэлнэ. Бас нэг өөр жишээ зардлаас үүдэлтэй инфляц дээр авахд төрийн албан хаагчдын цалин нэмэгдэхэд бас дагаад хүмүүс одоо бараа үйлчилгээнийхээ үнийг нэмчихэд. За энэ хоёр инфляцийн шалтгааныг бид нэр ингээд тодорхойлоод харлаа. За тэгвэл инфляциас хэн хохирч хэн хожиж болдгийм бэ гэдгийг цөмөрөө эргэцүүлээд бодъё хүүхдүүдээ. Инфляц гэд бид нэр үүсчлээ, инфляцийн тодорхой хэрэглээний сагсныхаа дүүргэлтийг аваад харчлаа. Тэгвэл энэ инфляциас хэн хожидгийм бэ? Хэн хохирдэг юм бэ? За хурдтай инфляцийн үед банкны зээл авсан аж ахуй нэгж хувь хүмүүс хождог. За яагаад? Банкнаас үн цэнтэй мөнгө аваад үн нь одоо ханшгүйх үед эргээд энийг төлдөг байгаа. Тийм учраас одоо банкнаас маш хурдтай инфляцийн үед мөнгө авсан хүмүүс хождог байх нь. За инфляциас хэн хохирдог вэ гэхээр улсын төсвөөс цалинждаг ажилчид жишээлбэл эмч, багш нар, цэрэг цагдаагийн ажилтан, тэтгүр, тэтгэмж авдаг хүмүүс энэ инфляцийн давлгаанд бол маш их өртдөг. Яагт гэхээр одоо энэ үндсэн цалинтай хүмүүсийн цалингийн хэмжээг улсын их хурлаас тогтоож өгдөг болохоор бас энийг хараад цохирдог үйл явц харагдчих. За хоёрдугаарт нь банкнд хадгаламжтай мөнгөө бэлнээр ингээ гэртээ хадгалаад идэг хүмүүс энэ инфляцинд маш их өртдөг байж байгаа. За инфляц нийгмийн эдийн засагт хэрхэн нөлөөлдөг вэ? За мэдээж инфляц юмний үн нэмэгдээд бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэнгүүт хүмүүсийн худалдан авах чадвар буурж ирнэ. Тэгэнгүүт ажилгүйдэл ба ядуурл ингээ үүсдэг. Ажилгүйдэл дээр үтсэн гэмт хэрэг үүснэ, нийгмийн сөрөг үзэгдлүүд олноор гарч ирдэг гэдгийг хүүхдүүд та нар бүгдээрээ мэдж байгаа. Номныхаа 87 дугаар хуудсыг гаргаад 3 зургийг хараарай. Яагаад инфляцийг шаар үлээж байгаа хүнээр төлөөлүүлэн харуулсан бэ? Шаарны хэмжээ үлээж байгаа хүний биед ямар өөрчлөлт гарч байгааг эргэцүүлэн хараарай. За тэгвэл энэ нь одоо ямар санааг илэрхийлж байна вэ гэдгийг сайн дүрстлэн эргэцүүлж бодорой. За нэгдүгээрт нь мөлхөө инфляцийн зураг харагдчихэйн. За энэ зургаа хараараа хүүхдүүдээ маш юм том гизстэй ийм хүн харагдчихэйн. За мөлхөө инфляцийн үед юмний үн бол аачмаар өсчээд аачмаар. За бараа бүтээгдэхүүний үн бол нэг оронтой тоон дээр өсөж явж байна. За энэ жишээнээр бол 4.7 хувиар өссөн бэ. За дараагийнх нь бол цогоо инфляц гэдэг. Цогоо инфляцийн үед болохоор бараа бүтээгдэхүүний үн огцсон дээшилж байдаг. Энэ болохоор тоон дээр авч үзэхэд бол хоёр оронтой тоон дээр илэрхийлэгдэж явж байдаг. Хоёр оронтой тоон дээр. За энэ дээр бол 54.2%. За гуравтх нь гипер инфляц буюу энийг хэтрүү инфляц гэж нэрлэдэг. За хэтрүү инфляцийн үед юмний үн маш ихээр нэмэгддэг. Одоо инфляцийн түвшин бол 3 оронтой тоогоор илэрхийлэгдэж байдаг. За энэ гипер инфляцийн үед мөнгөний үүргийн үн цэн алдагддаг байх. Мөнгөний үүргийн үн цэн алдагдна. За өнөөдрийнхээ хичээлийг цөмөрөө дүгнэе. Бид нэр өнөөдрийн хичээлэрээ макро эдийн засгийн асуудлууд болох ажилгүйдэл, инфляцийн тухай судалж үзлээ. За ажилгүйдлээс хэрхэн гарах уу, эрсдлийг хэрхэн тооцох уу, төрөөс ямар ажилгүйдлийг бууруулах арга механизмуудыг авч хэрэгжүүлэх вэ гэдэг анхан шатны мэдлэгтэй болчлоо. За инфляцийн тухай ойлголттой боллоо. Инфляц гэдэг нь үлээх хөрөг гэсэн утгатай латин үг. За энэ инфляцийн төрлүүд нь бол гурван хэмжээгээр
явагддаг, цогоо, хэтрүү инфляц, мөлхөө инфляц гэж явагддаг. Инфляц нь үүсдэг хоёр шалтгаантай, эрэлтээс үүдэлтэй, нийлүүлэлтээс үүдэлтэй гэд хоёр шалтгаантай явагддгийг судалж мэдлээ. Загрийн даалгаврт ажилгүйдлийг бууруулах ямар аргууд байдгүй гэдгийг эссе хэлбэрээр бичнэ. За, хичээлд анхааралтай оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Эдийн засгийн энэ бүлэг сэдвүү эхэлж байгаа болохоор гурван хичээлийг ингээд нэгтгэж дүгнэж багш нь явж байгаа. Тийм учраас 84-с 89-дүгээр хуудсаа маш сайн дахиж уншаад одоо нэгдмэл үзүүлэлтүүдэд тооцоод ажилгүйдэл гэж юу вэ? Инфляц гэж юу гэдгийг тэрийг дахин дахин судлаарай гэж хүсье. Амжилт хүсье хүүхдүүдтэй.